зүйлхийг дэмжиж байгаа. Зүгээр нэг ганц хоёр асуулт байна. Одоо жишээл банкны тухай хуулиар банкны үйлчлүүлэгчдийн аж ахуйн нэгж хувь хүний мэдээлэл бол нууцтай байдаг шүү дээ, тийм. Гэтэл сүүлийн үед одоо сошиалдаар төлбөр тооцооны мэдээлэл одоо баримтууд нь ил гардаг. Жишээлбэл тийм. Тэрнээс гадна одоо банк болно аж ахуйн нэгжийн хооронд юм уу хувь хүний хооронд хийсэн хилцлүүд нь одоо ил гарч ирдэг. Тэгэхээр ийм мэдээлэл чинь яа ч одоо нээлттэй байх учиргүй гэж бодож байна. Хоёрдоорт хэрвээ энэ мэдээллийг задруулсан юм уу олон нийтэд нээлттэй болсон тохиолдолд ямар санкц авахар энэ хуулийн төсөл тусгасан байгаарэ. Энэ талаар мэдээлэл өгнө. За, гişгөөгийн Батар сайд. За, би хамар төвшин гişгөөний асуултанд маш товчхон хариулъя. Бид нар энэ хуулийн төслийн хэлц хэсгийг шийдсэний дараа залгуулод цахимын 3 хууль явах юм. Таван гарын үсэг, юуны кибер аюулгүй байдлын тухай хууль, за хувь хүний нууцын тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл явах юм. Энэ дээр бид нар энэ хамгаалалт хувь хүний нууцыг ер нь цаашид яаж хамгаалах юм бэ гэдэг. Энэ нийтийн мэдээллийн тухай хуулиар мэдээлэл 3 хувааж байгаа. Сая би танилцуулганд хэлсэн. Нэгд нь нээлттэй мэдээлэл, хоёрд нь хязгаартай мэдээлэл, гуравт нь хаалттай мэдээлэл. Хаалттай мэдээлэл гэдэг нь төрийн нууцт хамаарах мэдээлэл болон одоо хувь хүний нууцтай холбоотой мэдээлэлүүд үндсэндээ хаалттай байна. Зүгээр саяхан нэг жишээ татаад хэлэхэд нэг хэрэг дээр тэр залингийн нэг их сая нэг айхтар хэрэг гарлаа шүү дээ. 2 сая долларыг худалдаа хөгжлийн банкнаас хүний данснаас өөр итгэмжлэл ашиглаад авцсан асуудал гарсан. Энэ хэргийг шалах явцад тэр тухайн хүний данс нь орсон мөнгөний талаарх мэдээллийг банкны эрхгүй ажилтан орж үзсэн ийм лог үүссэн баг. Өөрөөр хэлбэл энэ бол маш том одоо тэр хүн хүнээр хариуцлага тооцох тэр тухайн ажилтанд хариуцлага тооцох асуудал байхгүй. Тэгэхээр бид нар энэ цахимынхаа 4 хуулиар нэгдэлтэй ил болгох бүх юмнуудаа ил болгож өгье. Энэ хүрээнд одоо бүх мэдээлэлүүд ил байна. За, энэ хүрээнд их мэдээлэлүүд бол хязгаартаа буюу мэдээлэл эзэмшигчийн өөрийнх нь зөвшөөрлөөр одоо олж авч болдог мэдээллийг эргэлтэнд оруулж болох мэдээлэл байна. За, энэ хэсгийн мэдээлэлүүд яг тусдаа энэ хаалттай мэдээлэл байна. А, хаалттай мэдээлэлд халдуул яах вэ гэдэг нь өөрөө маш том одоо хариуцлага араасаа дагуулах ёстой. Дагуулж энэ хилцүүлгийн шатанд ажлын хэсэг ажиллаад сайжруулт хийгээд зарим эрүүгийн хуулийн холбогдох зүйл залтуудыг ч гэсэн хөндөж хариуцлагын чангаруулъя гэсэн ийм л агуулгаар энэ хуулиудыг цогцоор нь оруулж ирэхийг одоо зорьсон юм аа.